Дорноговийн аймаг Япон улсын Шизуока мужтай хамтын ажиллагаа тогтоосон 9 жилийн энэ онд тохиож байгаа. За энэ онд бол 9 жилийн хугацаанд бол Япон улс руу 227 сурагч, за 27 багш бол Япон улсын Шизуока мужтай очиж танилцсан, туршлага солилцсон байна. За тэгэхээр 9 дэх жилийн одоо энэ удаагийн 2019 онд явах одоо 25 сурагч Дорноговийн аймагаас сонгогдсон. Өнөөдөр анхны уулзалтанд Дорноговийн аймгийн засаг даргын тамгын газарт боллоо. Тэгэхээр сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За өнөөдөр бол та нар би бинийг анх удаа харж байгаа тий. Зарим би бинийг таньдаг байж магадгүй. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань хурж ирсний дараа бас гоё сэтгэлээр үргэлжлэн. Тэгэхээр Япон улсыг та нар юу н хэрхэн төсөөлж байна вэ? Япон явна гэдгээ мэдээд бас ямар хөө байдлаар хүлээж авсан бэ? Өөрсдөө сэтгэлийг хуваалцъя. Ерөнхийдөө хөгжил дэвшил маш өндөр гээд хичээлүүдээр ер нь ордог л доо. Тийм болохоор тэднийг л үзэж харахыг л хүсэж байна да. Миний хувьд бол Япон улс маш гайхамшигтай болсон санагддаг. Тэгээд зөв тэр гайхамшиг юм үзэх гэж л явж байна. Япон авах болсондоо л амар баярлсан. Яад нөө нодлон яг тэр боломжоос татгалцсан учраас энэ жил бол явах болсондоо бүр амар баярлсан. Япон улсын хувьд гэвэл миний анхны төсөөлөл гэвэл үнэхээр гоё. Тэгээд кинонуудыг үздэг болохоор тэгээд өөрөө Япон хэлийг би дан сурч байгаа. Тэгээд тийм болохоор анхны төсөөлөл ер нь яг Япон мэдээд айгүйх баярлсан. Би өөрөө нөгөө Японд сурахыг маш их хүсдэг болохоор энэ бол миний хувьд хамгийн том боломж юм болоо гэж бод. Япон улсын хувьд гэх юм бол маш өндөр хөгжилтэй, цаг дүрм журамд сайтай тийм ус гэж боддог. Тэгээд анх удаа явж байгаа болохоор ямар ч тийм төсөөлөл сайн байхгүй. Өмнө нь ерөөсөө очиж үзэж байгаагүй болохоор тийм ямар ч төсөөлөл авахгүй нь хортхон шиг л явах юмсан гэж бодож байна. Миний бодлоор Япон улс нь айгүй өндөр хөгжилтэй, хүмүүс нь айгүй хүндлэлтэй. Тэгээд ингээд байгаа байдал айгүй тийм ёс журамтай, дүрмтэй, нэг нэгэ маш их хүндэлтэй, цэвэр цэмцгэрт нэг тийм хот гэж би ер нь бодож байгаа. Би яс өмнө нас Япон явъя гэж бодож байсан. Өөрөө би дааж бас Япон хэл сурдаг. Тэгээд ээж авирын цагсан сэтгэлгээвэл хүний газар соёлтой яваарэ, дөрмийн сайн дагаарэ гэж хэлсэн байгаа. Өндөр хөгжилтэй орон болохоор би тэнд очиод багш нарын хэлсэн юмыг сайн биелүүлээ. Тэгээд найзуудтайгаа улам дотн болоод тэгээд ирнэ гэж бодож байна. Япон явах гэж байгаа хүүхдүүдийн сэтгэлийг үзэгч та бүхэнд хүргэлээ. 14-өөс 21-ний хооронд Япон улсын Шизуока мужид одоо олон газруудаар явж танилцаж, Япон улсын соёлтой танилцаж, за энд байгаа хүүхдүүд маань Япон сурагчидтай бас уулзаж танилцаж, Японы соёлоос одоо туршлага судлах юм аа. За тэгээд бид нар одоо 7 хоногийн турш тэрхүү Япон улсын Шизуока мужид байжгаад буцаж ирнэ. Тэр үед хүүхдүүд маань өнөөдрийн хуваалцсан сэтгэл маань ямар болж одоо хоорондоо дотн нөхрөлсөн байх бол гэдэг одоо тэр үеийн сэтгэлийн одоо тесэн ядан одоо сонсохыг хүсэж байна. Тэгээд хүүхдүүдтэй бас амжилт хүсье. Удахгүй одоо хэдхэн хоногийн дараа явах гэж байгаа учраас захиж хийсэн бүх зүйлийн базаагаараа зөвхөн одоо Дорноговийн нэр биш Монгол улсыг төлөөлж яваа гэдгийг явуулж байгаа олон хүмүүс та нарт загж байгаа. Хүүхдүүд та бүхэнд баяр хүргэе. Япон явах гэж байна. Та нар их азтай байна. Бидний та нарын насан дээр Япон явах нь байтугай Улаанбаатар явахад баярлдаг байсан. Тэгээд би бас та нарыг ингээд гадагшаа яваад юм үзээ. Нэрээ бас засаг даргын хэлдгээр бас хүн гадна талын хүмүүс ямар амьдрдیں۔ Тэгээ өөрөөсөө тэгээ та нарын хамгийн анхны одоо цаашдаа гадагшаа явах эхлэл чинь тавигдж байгаа гэж байна. Япончууд маш хэмжээний зардал гаргадаг. Тэгээ та тэр идэвхтэй юмд нь орцаарай. Тэгээд жил болгон Японы бас 20-25 хүүхдүүд ирээд энд одоо бас 3 хоног аюул идэвхтэй байж явдаг. Багш нартай тэр арга хэмжээнүүд нь бас сайн орцоорой. Тэгээд амжилт хүсье. Сайн сэтгэлээ. Цаашаа явуулаарай. Бид буян тухайн нисэх онгоцны буудлаас өглөөний 7 цаг 50 минутад арлын Япон орны зүг хүлгийн жолоо заллаа. Ингээд Японы цагаар 14 цаг орчимд Нарита олон улсын нисэх онгоцны буудалд амжилттай газардсан юм а. Биднийг очиход Шизуока мужийн засаг даргын тамгын газрын төлөөлөгчд угтан аваад ойролцоох буудалд нэг хонсны дараа үндсэн хөтөлбөр эхэллээ. Аригато охая гозаимас.
За сайн байна уу? Өглөөний мэнд хүргэе. Яг одоо гадаа шиврээ бороотой Япон улсын Шизуока мужийн би яг одоо Фужи уулын ойролцоох үзэсгэлэн төгс бүрдсэн. За Япон улсын хүүхэд залуучуудын цусланд хүрэлцэн ирээд байна. За дөнгөж сая манай хүүхдүүд өглөөнийхөө хоолыг идсэн байна. За цаг агаарын хувьд гэх юм бол одоо Япон улсад намрын улирал эхэлж байгаа. Тэгээд ерөнхийдөө бороо ихтэй ийм улирал байна. За Монголоос биднийг явахад Япон улсад маань бас тайпу гэд салхи болж ирсэн. За тийм учраас цаг агаар ямар байх бол гэж ирэхэд бол цэлмэг сайхан нартай өдөр биднийг ухтаа авсан. За өнөөдрөөс эхлээд хүүхдүүд маань Япон улсын Шизуока мужийн одоо ахлах сургуультай танилцсанаар бидний аялал эхлэж байгаа. Тэгээ хүүхдүүдийнхээ сэтгэлийг та бүхэнд хүргэнэ. За одоо бид удахгүй одоо Шизуока мужийн нэгэн одоо шашны өв соёлыг агуулсан одоо тийм сүм хийдтэй танилцахаар гарах гэж байна. За ингээд хүүхдүүдийнхээ сэтгэлийг та бүхэн хүлээн авч үзээрэй. Нэвтрүүлэг маань эхэлж байна. Дорноговийн аймаг Япон улсын Шизуока муж хооронд байгуулсан найрамдалт харилцааны гэрээний хүрээнд өнгөрсөн 9 жилийн хугацаанд зөвхөн Дорноговийн аймагаас 227 сурагч, 29 багш, 60 мэргэжилтэн арлын оронд очиж туршлага судалжээ. Хөтөлбөрөөр дамжуулан Монгол, Япон хүүхдүүд хоёр улсад ээлжлэн зорчиж, хоорондоо найз нөхөд болон үе тэнгийн хүүхдүүд ямар орчинд хэрхэн сурч хөдөлмөрлөж байгаа талаар мэдээлэл солилцсон тухайн улсын ёс заншил, соёлын тухай мэдэж авдаг ач холбогдолтой юм аа. Мөн Дорноговийн аймаг Япон улсын Шизуока мужтай хамтын ажиллагаатай болсон цагаас хойш сурагч солилцооны хөтөлбөр, төрийн албан хаагчдыг урт хугацааны сургалтад хамруулах, цэвэршүүлэх байгууламж инженер бэлтгэх зэрэг олон үйл ажиллагааг тогтвортой зохион байгуулж байна. Эхний өдрөө сурагчид Готенбергийн ахлах сургуультай танилцсан юм. Тус ахлах сургууль нь техник, худалдаа, аж ахуйн эдийн засаг гэсэн 3 үндсэн ангидаа түшиглэн төрүүлж үйл ажиллагаа явуулдаг бөгөөд төгсөгчдийн 60% нь шууд ажилд орж, 40% нь үргэлжлүүлэн суралцдаг байна. Сургуулийн очинтой танилцсны дараа тэд англи хэлний хичээлд Япон сурагчдтай хамт оролцож, Монголоос авчирсан бэлгээ өгсөн юм. Яг 10 жилээс нь эхлүүлээд шууд мэрэгжлийн хичээл ороод ирэхээр бас илүү амьдрал төхөн тий ер нь тэрүүгээр айгуу гой шинэлэг санагцаа. Тэгээд Монголд баг юм томоохон үйлдвэрлэл байдаг техник технологиудыг энд зүгээр ахлах сургуулийнхаа ангиас олж харсан. Тэгээд тэр нь бас айгуу сонирхолтой юм байлээ. Монгол хүүхдүүдийн өмссөн формыг хараад айгуух гайхсан. Ягаад гэвэл өөртөө задгаа хувцас өмсдөггүй учраас шагаагаа дарсан юм уртуурч юу бүх өмсдөг. Тэгээд бидний үеийг харчаад бүгд уулгалдаад гайхаадсэн шүү дээ. Монгол хүүхдүүд өөртөө ингээд мөнгө цуглуулж агаад хамгийн гоё гэсэн юм худалдаж авдаг бол энэ Японд байгаа хүүхдүүд өөртөө хийгээд өөрийн гараар хийсэн юм ангиар чимэлдэг. Чин олон зүйл ер нь их байна. Тоног төхөөрөмж, англи тангимч гэсэн ер нь манай сургуулиас ер нь Монгол улсаас ер нь маш их ялгаатай санагджээ. Би айгүй гоё хөвгөлтэй байлаа. Би ийм хөвгөлтэй гэж бодоод үлдээ. Тэгээд сая явуулсан чи айгүй гоё, цагийг аймаг гоё зугаатаа өгсөн одоо хүртэл. Одоо бид нар 10 жилдээ зөвхөн л нэг яг мэдлэгч үзэхгүй, юу ч үзэхгүй байж байгаа зүгээр нэг хүмүүжил олгоод 10 жилдээ төгсдөг бол эдэнд болохоор бүх юм нь олгоод амьдралд ингээд гараад манай Монголынхоор бол эмсүүд 10 жил хоёрыг ингээ хойлоо ийдсэн юм шиг та ингээд сурахад айгүй тийм боломжийн амьдралаар хахад арай илүү ойрхон юм болж байна. Японы ахлах сургуулиуд нь болохоор ер нь их хвчлэн цагаа 45-аас 50 минутын хооронд ордог юм. Нэг цаг нэхэд тэгээд өдөрт 6-аас доошгүй хичээл ордог гэж байна. Япон хүүхдүүдтэй өнөөдөр англи хичээл суусан. Тэр хөвгөлтэй байсан. Тэгээд эхэндээ бол яг ингээд яаж ойлгуулцгаа мэдэхгүй тэгээд англиараа л ярьцгаад тэгээд сүүлдээ яг англиас Япон руу, Японоос Монгол руу ингээд бие зааж өгöd үнэхээр сонирхолтой байсан. Одоо миний хатсан Котомбо ахлах сургууль нь яг тэр хүүхдүүд нь яг тэр чиглэлээрээ ингээд өдөр болгон яг тэр чиглэлээр ингээд явдаг. Бид нар болохоор зэрэг ингээд тэр хичээлд 7 хоногт 2хан цагаар ордог ч юм уу тэр цагаараа жоохон ивэ хэцүү байдаг. Тэгээд ингээд би болохоор зэрэг яг өдөр нь ингээд заавал хичээлээ таарч очиад ингээд бүр ингээд тэр технологи өрөөндөө дандаа байж байдаг. Энд дэд хүүхдүүд нь болохоор ингээд өдөржингөө бүр ингээд тэр яг юм ингээд нихаал ингээд бүр ингээд энийг тэгвэл яг ингэж ойл ингэн яг ингээд бүр ингээд санчуудаар дисметрээр ингээд бүр ингээд амар тэгэж ядаг. Надад тэр нь ингээд амар таалагдсан.
Шизуока мужинд бүс нутгийн соёлын өв болсон 35 хотоос бүрддэг байгалийн үзэсгэлэнт газруудтай. Ард иргэдийн дийлэнх хэсэг нь Шинтүү, Буддагийн шашин мөрөглийг дээдлэн шүтдэг байна. Шинтүү гэдэг нь их байгалаа дээдлэх гэсэн утгатай ажээ. Шизуока нь Фужи уулаас ихтэй байгалийн сайхан цогцолсон арвин их газруудтай тэрхүү байгалаас хайрлсан газар нутаг байршилдаа түшиглэн аж үйлдвэр хөгжсөн муж юм аа. Шизуока муж нь Япон улсын газар нутгийн дунд байрладаг тул Токио, Осака, Нагая хотуудтай холбогддог бараа бүтээгдэхүүн нийлүүлэлтээрээ улсдаа 3-т ордог байна. Тус муж нь 3.7 сая хүн амтай бөгөөд Ямаха, Сузуку, Кавай зэрэг дэлхийн алдартай брэндүүд үйл ажиллагаа явуулдаг байна. Бид аялын 3 дахь өдрөө Фужи уулыг дэлхийн соёлын өвд бүтгэхэд зориулсан бүтээгдсэн газар одоо ирээд уулз танилцаад байна. Тэгээд Фужи уул нь болохоор 3776-12 м өндөртэй хамгийн өндөр хэсэг нь. Тэгээд нэг сонирхолтой мэдээ хүрэхэд Фужи уул дэлхийн одоо нар тусахта Фужи уул дээр хамгийн анх тусдаг гэсэн. Тэгээд Фужи уул одоо авирахын тулд жилд 200 мянга гаруй хүн одоо ирж авирдаг. Түүний 30 гаруй хувь нь болохоор гадаадын зулчид байд юм байна. Тэгээд Фужи ууланд одоо авирахад болохоор 10 м 10 зогсоолтой. Тэгээд зогсоол бүрт одоо буудал, жижигхэн одоо хоолны цайны газрууд эдэр байдаг. Тэгээд эхний 5 зогсоолыг бол машинтай явж болд юм байна. Тэгээд дээшээ болохоор ингээ аялдаг. Тэгээд аялахад зориулсан хүмүүст болохоор бэлтгэхэд одоо юу хэрэгтэй вэ гэхээр сэтгэл зүйн бэлтгэл, аяллаа хувцас тэгээд бас бус зүйлүүд хэрэг болт юм байна. Би бол анхныхаа аялал буюу гадаад улс руу Япон руу аялж үзэж байна. Энд ирээд би олон зүйлийг сурж байгаа. Бусад найзууд маань ч гэсэн сурж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд надад ойлгосон маш чухал 2 зүйл байгаа. Тэр нь болохоор эхнийх нь нэгдүгээр маш сайн цаг барих хэрэгтэй гэдгийг ойлгосон. 1 минут жүнтэй, 1 секунд жүнтэй. Тийм учраас тэр болгоныг алдахгүй байх хэрэгтэй гэж ойлгосон. За хоёр дахь зүйл нь гэх юм бол Япончууд бол маш их хүндэтгэлтэй ард түмэн юм байна. Хаанч явсан коничива гэж мэндэлдэг. Хаанч явсан өглөөний мэнд, өдрийн мэнд, орой мэнд баярлалаа гэсэн үгнүүдийг маш их хэрэгэлдэг, маш их бүхийдэг. Яаж нуруу нүгддгүй юм бэ гэж бодсон. Тэгээд өдөр тутамдаа тэр алхмуудыг би баг багаар хэрэгжүүлж үзмээр санагдсан. Монгол хүүхдүүд бол өөрийгөө хамаагүй сайн илэрхийлж чаджээ тий. Бусдын өмнө ичгүй, санаа зовх зүйлгүй, өөртөө итгэлтэй. Тий Япон хүүхдүүд бол тийм жоохон дүрм журмдаа баригдсан тий жоохон ичимхий санагдсан. Аялын хамгийн сонирхолтой хэсэг бол Монгол хүн бүрийн мэддэг дэлхийд танигдсан Ямаха брендийн мотоциклийн үйлдвэртэй танилцах завшаан олдсон нь хүүхдүүдэд тодхон дурсамж, илүү ихийг хийж бүтээх хүсэл эрмэлзэл өгсөн боломж байлаа. Тус үйлдвэр нь мотоцикл, төвлөр хуур, хөгжмийн зэмсэг зэрэг өндөр түвшний бүтээгдэхүүнийг дотооддоо нийлүүлж экспортлдог байна. Миний хувьд гэвэл би өөрөө автомашин сонирхдаг. Яаж үйлдвэрлэхийг үнэхээр мэддэггүй. Дотор нь суугаад энэ өстэй гоё машин байна. Юу мотор нэм хүчтэй байна гэж мэддэг болохоос яг ямар сэлбэг ордог, яаж тэднийг угсардаг бүгдийг мэддэггүй. Өнөөдөр өөрийн нүдээр хараад үнэхээр их биширсэн, ямар олон хүний хүч хөдөлмөр түн чингсэн байт юм бэ гэдгийг мэдэж авсан. Уг байгууллагын удирдлагууд нь яг тийм бодлого явуулсан гэсэн яг бид нарт ярьж өгсөн түүхнээр нь хүмүүс яг эргэж хараад төхөөрөм яг тийм сэлбэг олоод буцаж эргэж харж угсраад ингэм бол айгүй цаг алдаад 5 машины үйлдвэрлэдэг байсан бол харин яг төхөөрөмжийн гар доор нь бэлэн аваачаад ямар ч эргэж харах илүү зөвлөгөө хийхгүйгээр угсрах юм бол 10 машин угсардаг ч юм уу тий. Тэгээд цаг хугацааны талаар бас гарах үр бүтээл нь үр дүн нь айгүй өндөр байд юм байлээ. Манайхаа өөрөө хашаандаа юм нэг юм засдаг хүн байхгүй юу. Би тэгээд аавтайгаа цуг их хужаа мотоциклийг угсардаг. Тэгэд ер нь бол их манай аав битээр би аавтайгаа цуг нийлж угсардаг болохоор манай битээр болохоор цагт нэг мотоцикл угсарч чаддаг. Нийлээд битээр хамтраа. Тэгсэн чинь энэ ч болохоор 10 минут нэгийг гэхээр айгүй тийм нэг айгүй хөгжил сайтай. Тэгээд айгүй гоё санагдсан. За
За бид өнөөдөр Япон улсын Шизуока мужийн засаг даргын тамгын газрын гадаа хүрэлцэн ирээд байна. За тэгэхээр өнөөдөр тус одоо мужийн засаг даргын тамгын газрын боловсролын газрын дарга одоо манай Дорноговийн аймгийн хүүхдүүдийг хүлээн авч уулзах юм а. Тэгэхээр Шизуока муж нь 3.7 сая хүн амтай. За яг та бүхний харж байгаа энэ газарт 8,000 орчим төрийн албан агчид ажилладаг юм байна. За ингээд итгэж орцгоё. Хөтөлбөрийн гол үйл ажиллагаа аялын 4 дахь өдөр буюу мужийн боловсролын газрын даргын уулзалт байв. Өнгөрсөн 9 жилийн хугацаанд Монгол улсаас зочлон ирж байгаа төлөөлөгчид хоёр талын кейсний зардлыг хариуцаж, бусад Япон улсад байх хугацаанд дах нийт зардлыг мужийн засаг даргын тамгын газар бүрэн зохицуулж ирсэн байна. Тэд биднийг очиход хүнд итгэлтэйгээр өгтөн авсан юм а. Ахлах сургуулиас эхэлсэн энэхүү хөтөлбөр маань нийгэм рүүгээ чиглэгдэж байгааг анзаарч мэдэрч байна. Өөрөөр хэлбэл зөвхөн сурагч хоорондын биш, албан байгууллагууд хоорондын үйл ажиллагаа болон өргөжж байна. Удаан хугацаанд доктортой үргэлжлүүлж байгаа нь сайшаалтай юм. Япон улс нь газар нутгийн хувьд жижиг гэдгийг та бүхэн мэднэ. Монгол улсад очисон хүүхдүүд маань илүү өргөн өнцгөр уудам тал нутгийг харж тэнгэрт байгаа оддыг хүртэл ажиглах нь маш сайхан мэдрэмжийг төрүүлсэн гэж ярьж байсан. Даяаршиж байгаа өнөө үед илүү глобал иргэнийг бэлтгэхийн тулд бид анхаарч ажиллаж байгаа. Тийм учраас аль болохоор олон улс оронд очиж үзэх нь маш их ач холбогдолтой юм а. Энэ хугацаанд Шизуока мужийн засаг даргын тамгын газрын мэрэгжилтэн Дорноговийн аймгийн хүндэт иргэн Эрдэнэ хатан хоёр улсын хамтын гэрээний хэрэгжилтийг хангахад ажиллаж иржээ. Түүнтэй бид Япон улсаас Дорноговийн аймагт хүрэлцэн ирээд байхад нь уулзлаа. Цаашид ангаахын шинжлэх ухааны чиглэлээр энэч мэрэгжилтнүүдийг мэрэгшүүлэхэд хамтын ажиллагааг өргөжүүлэх боломж бүрдээд байгаа тухай ярьж байна. 2011 оны 2 сард 13 хүүхэд хамгийн анх хүлээн авч ахлахангийн хүүхдүүдэд харилцах ажиллагааг болол эхлүүлж байсан. Шизуока муж хүлээж аваад энэ ажиллагааг зохион байгуулж, явуулж, өргөжлүүлж явуулж байгаа хамгийн удаан ажиллагаа болж байгаад нь их ач холбогдол өгөх ёстой болов уу гэж бодож байна. Энэ ажиллагаанд оролцсноор хүүхдүүд маань гадаадд сурч хүмүүжих өөрийнхөө нэдийг бол их нээдэг гэж үзэж байдаг. Миний сонссноор бол одоо ийм байдлаар 12 хүүхэд Японы ихтэй сургуульд суралцаа төгсөөд бас нийгэмдээ боловсролчин болж чадварлаг боловсролчин болж ажиллаж байгаа гэж сонссон. Энэ нь зөвхөн нэг талдаа Дорноговийн аймагаас хүүхдүүд аваад байгаагаараа зогсоогүй. Шизуока мужаас бас жил болгоно. Одоогийн байдлаар их тодорхой тоонд очихын 250-аад хүүхдүүд бол Дорноговийн аймагт бол хүрэлцэн ирж хамтан ажиллагаа зохион байгуулж явагдаж байгаа. Япон хүүхдүүд бас маш их нэгдэж эндээс олон зүйлийг үзэж чадж сурч байгаа. Мөн боломжийг ашиглаад Дорноговийн аймгийн хүүхдүүд Шизуока мужид Японд аялах нөхцөлийг таадаа нөхцөлийг нь бүрдүүлэх тал дээр туслан дэмжиж ажиллаж байгаа аймаг нутгийн өдөрлгүүд мөн парламентийн гишүүд нартай ярилцлагаас илэрхийлье гэж бодож байна. Хөтөлбөрийн дагуу аялын бүрэлдэхүүн Хамацу Йохоку аж үйлдвэрийн ахлах сургууль дээр зочилсон юм. Тус сургуулийн захирал Ижима болон охин нь Дорноговийн аймагт өмнө нь ирж байсан тул биднийг халуун дотноор угтан авч Монголд очисон аяллахаа талаар ийхүү ярьлаа. Сургуулаа төгсөөд ажилд ордог манай сургуулийн сурагчдын хувьд Монгол хүүхдүүдтэй харилцаад хамтдаа цагийг өнгөрүүлнэ гэдэг маш чухал. Түүнээс гадна өөрсдийн харах өнцгөө өөрчлөхөд ач холбогдолтой. Би 2 удаа Монгол улсад очиж байсан. Өмнө нь дунд сургуулийн 2 дугаар ангид байхдаа хамгийн сүүлд өнгөрсөн 100 очсон. Монгол очиод сэтгэлд тодхон үлдсэн дурсамж гэвэл уудам тал нутаг болох говь нутгийг хараад үнэхээр бахтан байсан. Мөн ард иргэдэн зочломтгой, халуун дулаан уур амьсгалтай тийм иргэд байсан. Өмнө нь Монголын талаар сурах хүчиг болон бусад хэвлэл мэдээллийн хэрэгслэр янз бүрийн мэдээлэл авч байсан. Гэхдээ очиод үзэх шал өөр гэдгийг мэдэрсэн. Дараа жил Японд Токиогийн олимп болно. Хүүхдүүд бидний хувьд энэхүү сурагч солилцооны хөтөлбөр нь харилцаа холбоогоо өргөжүүлэх томоохон боломж гэж бодож байна. Өмнө нь зөвхөн Япон улсынхаа соёл заншлыг мэддэг хайрцаглагдсан хүрээнд сэтгэдэг байснаа ойлгосон. Миний хувьд Монгол улсад очиж үзснээр альва асуудлыг илүү өргөн хүрээнд харж чаддаг болсон. Энэ танин мэдхүйн цонхыг нээж өгсөн нь Монгол улс гэж хэлж болно. Цаашлаад олон улс орныг таньж мэдэх хүсэл тэмүүлэлтэй болоод байна.
Аялын бүрэлдэхүүн ихэвчлэн далайн эргийн хажууд байгалийн үзэсгэлэн бүрдсэн хүүхдийн цусланд байрлаж байлаа. Хамгийн сүүлд Токиогийн 2020 оны зуны олимпийн параолимпийн төрөлд оролцох бэлтгэл хийх Яйзу хотын Микаби цусланд байрласан нь дорноговчуудад их дотн санагдаж байсан юм а. Учир нь параолимпийн наадмаас жудо бүхийн төрөлд хүрэл медаль хүртсэн Монгол улсын гавьяат тамирчин Болормагийн ууган хүү Дорноговийнх гэдгийг манай үзэгчид мэдээх үзье. Ер нь олимп авах газрууд өрсөлддөг байлээ. Миний мэдснээр Грек улс тэгээд өөр нэг хоёр улстай Японоос өрсөлдөж 10 жилийн өмнө Япон одоо яг сонгуул нэр дэвшиж байгаа юм шиг улсын нэр дэвшиж авдаг юм байлээ. Тэгээд энд ямар шалгуур байдаг вэ гэвэл одоо манайх олимпийг ийм шалгуураар авахын тулд юу хийх ёстой вэ гэмэлцэн олимпийн талаар маш олон барилга байгууламж, машин гэх маш олон юм барьд юм байлээ. Тийм одоо жишээлбэл бидний ирсэн Шизуока мужид дугуун уралдааны хүлээ бие дааж авсан гэсэн. Тэгээд миний бодлоор бид нэр ингэж авж байгаа юм чинь мужаараа ямар нэгэн төрлийн ингээд хариуцж авж байгаа гэж бодож байна. Ийм аягүй хөгжлөвчлээ энгийн юмнаас эхэлдэг юм байлээ. Жишээлбэл сургууль эдгээр нь ер нь бол бидний байгаатай ялгаа байхгүй мөртлөө хүүхдүүд нь шал өөр байхыг анзаарсан. Тэгэхээр хөгжил төвшил зөвөр сайн үгээд мэдлэг хогоо гадаа авахгүйгаас эхлээд ер нь бат жижиг юмнаас улсын хөгжил хэлдэг байна гэж бодсон. Японд ирсэн сэтгэл гэх юм бол үнэхээр гоё юм. Би Японыг аягүй өндөр хөгжилтэй орн гэж боддог байсан. Миний төсөөлснөөс илүү их өндөр хөгжилтэй юм байна. Тэгээд хаа явсан газраа ингээд хог тарьдгүй, шүсээ айдгүй. Тэгээд ер нь бол айгүй тийм хүнийг хүндэлдэг, айгүй тийм хүндлэлтэй орн байт юм байна. Тэгээд өчигдөр болохоор ингээд далайд ингээд загас барьсан бид нар. Тэгээд би тэр үед нь болохоор ингээд уурга барьж аваад хавч барьсан. Гэхдээ хавч маань ингээд нөгөө дэгийг аваад таслаад явчихсан болохоор тэгээд би барьж чадаагүй зүгээр ингээд далайны хам мандал дээр гаргаж ирж харсан. Тэгээд тэр бол амар гоё байсан. Тэгээд ийм том хэмжээтэй. Надад бол айгүй гоё санагдсан. Анх удаага тэгж барьж үзсэн. Анх удаага тэгээд загсны уурганд бас гар хурж үзсэн болохоор айгүй гоё байсан. Сүүлийн 3 жил 4 жил гарч байгаа онцлог нь юу юм бэ гэхээр энэ сурах солилцоо хөтөлбөрт хамрагдаж явж байгаа хүүхдүүдийн нөгөө онгоцны нислэгийн зардал, тийзний зардлыг болвол Дорноговийн нутгийн зөвлөл болоод аймгийн засгийн тамга газраас шийдвэрлэж байгаагаараа бас онцлогтой. Тэгэхээр бас адтай хүүхдүүдээ тэгээд түүнээс гадна ерөнхийдөө энд ирдэг хүүхдүүд бол Монгол улсын шилдэг хүүхдүүд байгаа. Мэдээж хүүхд болгон ирэхийг хүсдэг гэсэн хэдий ч бас ирч чадахгүй та нарын хаана байгаа зөндөө олон хүүхдүүд байгаа. Тэгээд энд бол мэдээж шилдэг хүүхдүүд сурлаг, уурлаг, спортын тийм шилдэг хүүхдүүд ирдэг. Тэгээд та бүхэн ч гэсэн бас үдсэн, харсан, мэдсэн, сурсан зүйлээ мэдээж очиод бусдаа зөв үлгэрлэн дуураалаад тэгээд эх орныхоо сайн хүн болж төлөвшөөрэй гэж хүсэж байгаа шүү. Одоо Монгол хүүхдүүдийн хувьд бол яг хятад хүүхдүүд ч юм уу тэр хүүхдүүдтэй харьцуулах юм бол одоо магадлалаар ярих юм бол аюул өндөр байдаг байхгүй. Тэтгэлгээр авах. Монголд аюул их тийм засгийн газрын тэтгэлгүүд байдаг. Тэгээ Монголын хүн ам хийдэлээ тий. Тэр боломж нь уул нь байдаг. Тэгээд чи өөрөө үнэхээр сайн байвал болно. Нэгдүгээрт бол Японд ирэх хамгийн одоо боломжийн гэх юм уу хамгийн найдвартай арга бол ерөөсөө засгийн газрын тэтгэлэг. Та нар нөгөө Японы элчин сайдын яам байдаг штэ Монгол дахь. Тэнд ингээд монгол хэл дээр вебсайт байдаг хгүй. Тэрнлээ ороод тэтгэлэг гэдэг юу байгаа. Тэрэн дээр ингээд заалтууд нь бүгдээрээ юу хэрэгтэй вэ гэсэн юм байдаг. Тэгээд тэрнгээр явах юм бол одоо ерөнхийдөө 3 төрлийн нөгөө юу байдаг. Одоо зам гэх юм уу. Манай ээжээр хуваараа гутал засдаг. Мөн тэгээд гуталаас хуваараас хийж боловсруулдаг. Тэгээд Японд ирснээр маш их сэтгэл хангалуун бас маш их өндөр байна. Ээж авдаа ч гэсэн бас баярлаа. Манай ангийнхан бас чи хизээ ирэх юм бэ гэдээ бас чатаар фэйс орохоор тэгээд надраас битсэн байсан. Тэгээд би бас утгагүй дараа 7 хоногт очих хурдан ирээрээ гэд хэлээд байгаа. Ямар вэ? Ямар газар вэ? Наа чи цаг агаар ямар вэ гэхэд бид нэр ихэд байнга бороотэй байсан. Их бороо орсон ч гэсэн бас гоё байла. Ер нь бол би анх удаа л ганцаар явж байна. Тий. Би бас өөрөө хөгжлийн бичлэлтэй болохоор
ээж аваа бас ганцаар ингээд бас намайгаас явуулдгүй. Тэгээд ангуудаа л Япон явна гээл ганцаараа багштайгаа хамт явж байгаа юм. Ангуудаа л явж байгаа. Манай аав хоёр болохоор зөвхөн хөдөөний ингийн малцай өвгтэн би өөрөө тэгээд энд Япон явах шалгуурыг даваад ирсэн байна. Энд ирээд болохоор ер нь л надад хамгийн сайхан хамгийн гоё таалагдсан тааламжтай байсан зүйл нь болохоор маш гоё байгальтай. Дээрээс хүмүүс амар гоё харьцдаг, харьцаны соёлтой. Ийм гоё байгальтай нөгөө хүмүүс нь яаж тасан зохицож амьдарч байна гэдгийг би бас гайхчихсан. Энэ байгалаа нөгөө онгон тагчнаар нь авч үлдээд маш их байгальтай одоо тийм мэдгэлтэй харьцаад тэгээд ийм гоё одоо улсад ирсэндээ би маш их баяртай байна. Ер нь бол намайг явна гэхэд надаас илүү аав ээж хоёрыг амар баярлж исэн. Аав ээж, эмээ өвөө, ах эгч нар за ингээд чи ганцаараа ингээ манай гэрээс Япон үзэж байгаа хүн шүү. Тэгээд чи ингээ Японы хэлийг давж ийна гэдэг чинь амар том юм. Чи Японы визийг даруулсан багт те гэдэг амар тэгдэг байсан болохоор би ч гэсэн тэгээд аав ээж хоёр ер нь бол маш их баярлсан. За энэ хэлбэрийн талаар бол бид дуусаа баярлаад бараг хамшгүй байгаа. Яагаад гэвэл хүн болгоны хүсэлтэй за би Япон явчихсан гэж хүсэл шууд гаргацдаг тэрэг биш. Тэгээд өөр Япон явахыг хүсэж байгаа хүүхдүүд байгаа ч явж чадах боломжгүй тийм хүүхдүүд байгаа. Тэгээд би ч гэсэн ер нь бараг тэдний нэг л дээ. Тэгээд надад бол амар том боломжийг нээж өгсөн. Биднийг ирэхэд энд бас одоо хипхоп бичгийн тэмцээн бас болж байна. Япон хүүхдүүдтэй тавлахтай Япон хүүхдүүдтэй одоо танилцсан. Тэгээд бас сургууль дээр очиж бүжгэлсэн маань бас аюул дурсан зүйлээсэн. Хүн болгон дотроо юм ухамсартай байт юм бэлээ. Одоо жишээлбэл манай анги гэх юм бол цэвэрлэгээ хийх гэж заавалчгүй багшаар дуудуулдаг, эсвэл шууд өөртөө шууд таслаад явцдаг гэх юм уу. Заавал араас нь дуудуулж иж бараг ингээ гойлгож иж бүх хүмүүсийг бараг уурлуулж иж хийдэг. Харин энэ болохоор хүмүүс өөртөө шууд үнээр шудраг байдаг. Зүгээр л өөрийнхөө хийсэн юмыг өөрөө аваад хогийн самдаа ичдэг. Тийм л ухамсартай хүмүүс юм байна гэж бодсон. Манай ээж болохоор одоо миний охин гол нь одоо гадаад улс руу явж чи одоо гэр бүл хийсэн хамгийн хол явсан хүн гэж хэлсэн. Тийм болохоор ухамсартай байгаараа тэгээд чиний очоод хідэн зураг дарах тэгээд очоод юу хөдлөж авах чинь тийм чухал биш. Гол нь чи өөрийнхөө нүдээр бүхнийг л харах хэрэгтэй гэж тэгсэн. Япон улсад байх сүүлийн өдрүүдэд тухайн орны онцлог болоод зан үйлтэй танилцах, Япон хүүхдүүдтэй нөхөрлөж, хүүхдийн паркт тоглох цагийг хөтөлбөрт тусгаж өгсөн нь бас л нэгэн мартагдахааргүй хөгжилтэй дурсамжийг тодхон үлдээсэн юм аа. Би нэг анхудаа галзуулган сууж үзэж байгаа байхгүй. Тэгээ суусан чинь бүр сэтгэл бүр тийм мэдрэмжийг авсан. Тэгээ гоё эсэн. Би өөр нь ирээдүйд инженер болъё гэж боддог. Тэгээд Япон улсад болохоор ингээд хүүхдүүдийн ингээ ахлах сургуулиудаар очиод хүүхдүүд нь дандаа одоо тийм онлайн мэдлэг гэхээс илүү практик дээр ажиллаж байсан. Манай Монгол улсад болохоор их онлайн мэдлэг их ордог. Тэр нь жоохон Япон улсаас жоохон дутмаг юм уу гэж харсан. Практик дээр ажилласнараа нөгөө нэг одоо угаасаа амьдрал дээр гараад бид нар угаасаа зүгээр цаасан дээр юм бичээ суухгүй ойлгомжтой. Тийм болохоор илүү их практик дээр ажилласан нь илүү дээр юм болов уу гэж бодсон. Би болохоор нэг барилгын нэг зураг төслийн инженер гэж яддаг штэ архитектур гэдэг тэр чиглэлээр сурах гэж байгаа байхгүй. Тэгээд энэ чидээс нөгөө барилгын загвар магвар тиймтэй нэг төлөвлөлт барилгын нэг давхар махрын нэг шийдэл өрөөний шийдэл мэд тэдрийг нь сайн харж байгаа. Бид ингээд галзуулганаас бууж ирчээд араас нь манай группийн нэг нэгдүгээр группийн хүүхдээс аахгүй. Тэрийгээ заавал хүлээж иж дараагийн тоглоом дээр сууна гэдэг бид болохоор суух гэдэг. Тэгээд сайн хүлээж байгаа болсон. Тэр нь надад яг нэгийг орохгүй яваад тэр нь надад таалагдсан. Яг Японы юмнуудыг Японд нэг бодсож байгаагүй. Тэгээд ерөөхдөө нэг Америк тал руу ч юм уу Европ руу явъя гэдэг бодолтой байсан. Гэвч энэ ирээд ерөөхдөө ингээд энэ Азтай байсан гэсэн ерөөхдөө гоё юм уу гэд Японд сурах сэтэл ерөөхдөө төрж байгаа юм яа. Мөн Улаанбаатар хот болон Сэлэнг, Архангай, Төв аймгийн сурагч хүүхдүүдтэй сурч мэдсэн зүйлээ хуваалцах цаг гаргаж, бие биенийхээ хүсэл мөрөөдөл, ирээдүйн зорилгын талаар мэдэж авцгаасан юм. Ингээд аав ээжийнхээ захиасыг хүүхдүүд маань хэрхэн биелүүлж, өөрийгөө хэрхэн дүгнснийг Япон улсын хүүхдүүдтэй нөхөрлсөн өдрүүдийн тухай сурвалжлагыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Монголд очиод би өөрөөсөө хоёрхан зүйлийг дагна гэж бодсон. Өөрөөсөө соёлтой байх хэрэгтэй юм байна. Цаг барих хэрэгтэй юм байна. Тийм монголчууд бол
би гэдэг үзэл баримталтай нэг би болж ивэл бусд нь яах вэ гэсэн үзэл баримталтай. Японд бол шал эсрэгээр бид гэсэн үзэл баримталтай. Хаан ч гэсэн бид бүгдээрээ бид хамтдаа гэсэн урайтай. Одоо ер нь санаж ялангуяа жоохон дүүгээ санаж байна. Монголоос хамт ирсэн хүүхдүүдээ Японд ирэм бас дасаад адаас удахгүй бас 2-3 хоногийн дараа бас Монгол руугаа буцаж байгаа бас хамт Монголд Улаанбаатарт очиод яаж бас явандаа ийшээ тийшээ яваад бас гэрлүүг очих учраас бас нэгийг бас хандах юм болов гэд манайхан бас тэгж ярьж л ийсэн л та. Бусад ирж чадаагүй хүүхдүүдтэй очиод энд яг ямар байдаг тэгээд яг ямар соёлтой байвал олон улсад яаж харагдах вэ гэдэг талаас нь зааж өгнө гэж бодож байгаа. Тийм зөвлөл хамгийн газартаа болохоор биднийг ийм их боломжоор хангаж өгч ийм их гоё сэтгэл мэдрэмжийг өгч одоо ирээдүйд эх орондоо хэрэгтэй хүн болоосай гэж энэ их зүйл боломжийг хангаж өгч байгаа та нартаа баярлалаа. Тэгээд эх орондоо их бүтээсэн хэрэгтэй хүн болно гэмээр байна. Энэ их ийм сайхан газрыг танилцуулах их боломжийг олгосон нутгийн зөвлөлтөө маш их баярлалаа. Тэрийг санаачсан хүмүүс баярлалаа үнэхээр их харамсгүй байна. Энэ их боломжийг бидэнд олгосонд маш их баярлалаа. За энэ одоо биднийг аялуулж өгж байгаа нутгийн зөвлөл болон улсын их хурлын дэлгүүр сайхан ахта чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлье. Би аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлд ажилладаг л да. Тэгээд би нэг баярлалаа ингээд тэрийг нэг явуудыг гэж бодож ирсэн. Одоо очиод хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Хэцүү байна. Яг уйлах гэдэг нөлөөсөө арай л гэж төвччихье. Яагаад тасцсан гэж байна? Зүгээр 7 хоног ч гэсэндээ дасгаад амархан юм байна уу? Мохой. Яагаад? Амар олон хоног хамт байсан болохоор дассан байна. Тэгээд амар. Юу вэ? Найзуудтай юу гэж хэлмээр байна? Одоо дараа найзууд нь. Дараа уулзнаа гэдэг. Гинтгээс хаалсаж бас эйгүү санагдаж байна. Нэг үдээ маань алгуулж байгаа шиг мэдээ төрөөл. Тэргүүл нэг хөв тавих үл уулзах байлгүй дээ л бодож байна. За тэгээ онгоцоор нааш ирсэн замд амар хурдан байлаа бүр амар хурд ирлээ. Тэгээд одоо ингэ салгаж байгаа болохоор бүр сэтгэл санаа бүр амар сонир болчиход байна. Тэгээд яг салах болсон ч бас эвгүй л өгдөг юм. Амар баяртай үлээж авч байна. Амар баяртай үлээж. Одоо бууж байгаа юм шиг баах хүмүүс ингэ шимгээ зогс шаармаар барьц. Бид чи яг ингэж үгээд амар одоо бууж ирж байгаа юм шиг л. Энэ яг настай ирсэн чи гоё юм уу? Гоё юм уу? Өнөр нь ч өөр ш. Өнөр нь гоё юм аа. Аялал маань өстой 100% байсан. Манай хүүхдүүд маань өстой нэрээ мундаг сайн аялалд маань оролцоод ирсэн байгаа. Их зүйлийг сурсан байгаа шүү манай хүүхдүүд бол нэрээ. Ажил дээр ч юм уу амьдралдаа одоо Монгол улсдаа замын үүддээ Дорноговтой ингээд хэрэгжүүлчих юмсан гэсэн маш олон санаа бодол төрж байсан. Тэр дотроос бол хамгийн нэгдүгээр хэм нь юу гэвэл нойлын асуудал гэж хамгийн гоё юм байна. Тэрнийг л одоо ерөөсөө манай улс ингээд яг л тийм нөгөө улс орны хөгжил зүгээр энгийн юмнаас эхэлт юм байна гэдгийг би яг тэндээс ойлгож авсан. Тэгээд одоо маш сайхан аялаад ирлээ. Энэ аяллыг зохион байгуулсан биднийг одоо аялахад маань одоо тусалж тэмцсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. За яг одоо цаг 19 цаг 50 минут болж байна. Дөнгөж сая бид Монгол улсынхаа нийслэл Улаанбаатар хотод газардаад диск офисны буудлын дээр хүрэлцэн ирээд хүүхдүүд маань ээж аавтайгаа уулзаад бас энэ хугацаанд одоо хамтдаа байсан найз нартайгаа салах эс гүйцэтгэлээ. Тэгээд энэхүү аяллыг зохион байгуулахад дэмжлэг тусалцаа үзүүлсэн Дорноговийн аймгийн засаг даргын тамирын газар мөн нутгийн зөвлөлийн хамт олондоос талархснаа илэрхийлмээр байна. За эдгээр 25 хүүхэд маань Япон улсын Шизуока мужид байх хугацаанд ямар зүйлийг мэдэрч бас зүрх сэтгэлдээ одоо юу хэрэгжүүлэхээр тэн ирснийг өнөөдрийн нэвтрүүлэг маань та бүхэнд товч тодорхой бас үзүүлсэн баха гэж найдаж байна. Ингээд сурагч солилцоо хөтөлбөр ирээдүйд бас үргэлжилнэ. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа, баяртай.